18 18 цэгмэн иргэний хяналтын нэгдсэн портал. Эрүүл мэндийн даатгалын 18 18 цэгмэн цахим системийн дараагийн танилцуулах зэс бол гэрээт байгууллагууд. Энэхүү зэс нь эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартай гэрээ бүхий байгууллагуудын талаарх мэдээллийг нэг дор төвлөрүүлсэн нэгдсэн мэдээллийн сан юм. Даатгуулагчтай андаас шатлалын төрөл, эмнэлэг болон эмийн сангийн нэр, байршил, өөрт шаардлагатай байгаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний нэр, оншийн код зэрэг олон төрлөөр хайлт хийж өөрийн хэрэгцээнд нийцсэн байгууллагыг түргэн шуурхай олох боломжтой. Үүнээс гадна тухайн байгууллагын хаяг байршил, эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжих боломжтой тусламж үйлчилгээний нэр төрөл, холбогдох онош, үйлчилгээний үн, даатгалаас хариуцах санхүүжилтийн хэмжээ, даатгуулагчийн өөрөөс төлөх төлбөрийн хэмжээ зэргийг нэг дороос авах боломж бүрдсэн. Мөн яаралтай үед надтай ойр хэсгийг ашигласнаар таны байршилд суурилан 1 км-ийн радиус байрлах гэрээт эрүүл мэндийн байгууллагуудыг ялган харуулж шаардлагатай тусламж үйлчилгээгээ цаг алдалгүй авах боломжийг ч нэмэгдүүлснээр онцлогтой юм а. Ингээд гэрээт байгууллагууд цэсэнд хандсанаар даатгуулагчдаа өөрт шаардлагатай эмнэлэг, эмийн сангаа хялбар олох, үйлчилгээний төлбөрийн мэдээлэл урьдчилан харах зэргээр санхүүгийн болон цаг хугацааны зөв төлөвлөлт хийх боломжийг бүрдүүлж байна.